Сайн байцгаана уу? Шинэлт маань тавтай морил. Намайг Бадма гэдэг. Би яг одоо Сингапур улсад сэтгэл судлалаар магистртаа 2 дахь жилдээ суралцаж байна. Өнөөдөр та бүхэнд сэтгэл судлалаар энд суралцах болсон өөрийнхөө түүхийг мөн аппликейшн процессийнхаа талаар хуваалцахаар бэлтлээ. За бүгдээрээ миний түүхээс ямар тааж эхэлцгээе. За миний сэтгэл судлалд дурлсан сэтгэл судлаач болохоор шийдсэн түүх бол намайг өсвөр настай байхаас хийсэн гэх юм уу. Би айлын ганц өсвөр наснда бол би маш хүнд депрессд орж исэн. Тэгээд тэр үед яг нөө депрессд орсон гэдгийг ч мэдэхгүй явж исэн гэх юм уу. Амиа орлого баг 2-3 удаа яг тэр үедээ яг өсвөр насны ихэнх үедээ 12 13 настай байхдаа хийж исэн. Тэгээ би яг юу миний дотор буруу байгааг ерөөсөй ойлгодоггүй. Гэхдээ амар яг өөрийгөө мэдэрдэг байсан мэдрэмж нь болохоор би ямар амар юм сенситив юм бэ те. Би яагаад ингэ бусдаас ийм өөр юм бэ? Би яагаад бусдаас ийм одоо муу юм бэ гэж бүр айгүйх мэдэрдэг байсан. Тэгээ би яг энэ асуулт миний дотор айгүйх байдаг, үргэлж байсаар л байсан гэх юм уу. Би яагаад ийм юм болоо гэж тий. Хүмүүс бусад өөр хүүхдүүд ингээд яг янтаас ингээд амар өөр байгаад байгаа хгүй тий. Зүгээр л энгийн зүйлсүүдийг энгийнээр л зүгээр ийм энгийн байдлаар тий. Ямар нэгэн одоо хүлээж авдаг байхад харин миний хувьд болохоор яг тэр энгийн зүйл амар эмзгээр тусдаг ч юм уу тий. Тийм байс. Тэгээ би анх яг 10 жилдээ манай сургуульд нэг сэтгэл зүйч гэдэг хүн ирчихсэн байхгүй. Тэгээ би сэтгэл зүйч гэхээр одоо ямар хүн байдгийг ч угаасаа мэдэхгүй. Багш нар биднэрт хэлэхтэй болохоор за ямар ч тач ингээд сэтгэл зүйч ирсэн та нар ингээд өөрийнхөө хүссэн цагт ороод уулзч болно. Тэгээ хүссэн юм ярилцаад уйлж болно гэдэг ч юм уу те. Тэгж хэлчихсэн. Тэгээ би бүр амар их надад яг нэг тийм яг ингээд зүгээр ингээд ярилцах яг ингээд аюулгүй ерөөсө орчин яг байдаггүй байсан юм шиг. Тэгээ би яг анх удаа сэтгэл зүйчдэр очиод бүр нэг цаг заяа бүр эхлээс дуустал нь би ингээд уйлж исэн байхгүй. Гэтэ би яг юу ярьснаа ерөөсө санахгүй байхгүй. Би бүр ингээд ярих гад ирэнгуут л нулимаас урсаал ингээд бүр амар ингээд ихэртэж уйлж исэн сандаг. Тэгээ тэр хүн надад юу хэлснийг би өөрөө санахгүй байна. Гэхдээ би яг тэр өрөөнөөс гарч ирэхдээ миний яг авсан мэдрэмж нь болохоор би ингээд амар аюулгүй байдлыг мэдэрсэн. Би ингээд өөрийнхөө одоо хүн сэтгэл хөдлөлөө энэ өвдөлттэй байдлуудаа ингээд одоо гарах ийм спейс, ийм орчин байж болдсон байна гэсэн яг тэр нэг аюулгүй байдал. Би ингээд бусдаас өөр биш юм байна те. Яг тийм нэг ийм одоо амар тайван ийм тайлгарлыг мэдэрчсэн байхгүй. Тэгээ би сонирхолтой санагдсан. Ямар сонирхолтой мэрэгжил вэ? Сонирхолтой одоо газар орчвоо гэж бодож ирсэн. Тэгээ тэрний дараа л сэтгэл зүйчтэй уулзах ямар ч боломж гараагүй. Тэр сэтгэл зүйч маань өөр ямар нэгэн сургууль руу явсан баг. Ер нь миний хамгийн анхны туршлага бол нэг юм байсан гэх юм уу. Тэгээ би 9 дугаар ангида яг мэрэгчлүүдийг бүгднийг ингэж жагсааж бичиж агаад өөрийнхөө хамгийн чаддаг зүйлсүүдээ ингэж жагсааж бичиж агаад тэгээд хамгийн тохирц сайтай мэрэгжлийн сонгож исэн нь болохоор яг энэ сэтгэл судлаач одоо мэрэгжил байсан. Тэгээ миний ер нь бол сонгосон шалтгаан бол би өөрийгөө эхлээд таньж мэдхийг одоо өөрийгөө эхлээд эдгийхийг хүссэн хамгийн ихний шалтгаан нь шударгаар би яг энд vulnerable шударгаар байна. Тэгээ хоёрт нь болохоор би бас яг начиг тэ яг энэ аяллаар хүн болгоны аялал өөрлөлтөө явж байгаа хүмүүст туслахыг хүссэн байгаа. Тийм болохоор энэ одоо түүх маань намайг сэтгэл судлал руу одоо эргэлт буцалтгүй тэ одоо дурлаж ороход хүргэсэн байгаа. За тэгээ би 16 онд Монгол Улсын их сургуульд сэтгэл судлалын боловсрол сэтгэл судлалын тэнхимд ороод 20 онд төгсөж исэн. Төгсөөд би JET сургуульд JET Primary School гээд бага сургуульд нь JET-ийн бага сургуульд нь 2 жил бага сургуулийн сэтгэл зүйч хийсэн байгаа. Тэгээ би яг ажиллах хугацаанд болохоор надад айгүй хэцүү одоо зүйлсүүд нь юу байсан бэ гэвэл сургуульд надад амар олон одоо яг суур мэдлгүүдийг теори
яаж тест авах юм, яаж тест хийх, яаж судалгаа хийх талаар ер нь айгүйх заасан ч гэсэн яг практик дээр гарсан чинь би яг үйлчлүүлэгч ирэнгуут яг тэр би хүүхдээс би юу асуух ёстой болоо. Би яг зөвлөгөө яаж эхлүүлэх ёстой болоо. Нөгөө асуух асуултаа би ер нь ямар байдлаар асуух ёстой болоо. Эсвэл assessment би яг яаж хийх ёстой болоо гэдэг ч юм ийм яг практик арга техник надад үнэхээр байхгүй байгаа юм байна гэдгийг одоо энэ 2 жил ажиллах хугацаанд олж мэдээд тэгээд IELTS-д бэлдэж эхэлсэн байгаа. Миний одоо сонирхож исэн сургууль, миний хүсэж исэн одоо талбар одоо сургуулахаар юу байсан бэ гэвэл хамгийн ихнийх нь болохоор окей. Сургууль надад одоо сэтгэл зүйн зөвлөгөө маш хэрэгтэй гэдгийг би юу нь олж мэдсэн. Монгол сэтгэл зүйн зөвлөгөө авахуд дөнгөж одоо ажлын талбар дээр гарч байгаа миний хувьд санхүүгийн хувьд сэтгэлийн зөвлөгөө авах ямарч боломжгүй байсан учраас би яг сэтгэл зүйн зөвлөгөө авах боломжтой тийм одоо сургуульд сурахыг хүссэн. Энэ хамгийн ихний миний критериа байсан сургуулаа хайх. Хоёрт нь болохоор би итгэгч, Христэд итгэгч, библикл интеграц өгөх бас нөгөө талаасаа академик яг тэр клиникл мэдлгүүдийг хамтд нь өгөх тийм сургуулийг одоо би хайж судалсны эцэст Singapore Association for Counseling-аас Сингапурын сэтгэл зүйчдийн холбоогоор хүлээн зөвшөөрөгдсөн. За олон улсад ч гэсэн ер нь хөтөлбөрүүд нь хүлээн зөвшөөрөгддөг. Singapore Bible College гэх сургуулийг болоод тэгээд одоо сургуультай apply хийгээд тэнцсэн байгаа. За тэгвэл сургуулийн маань шалгуур юу байсан бэ? Талаар хамтдаа та бүхэн хэлж өгөө. За ер нь ихэнх сургуулийн шалгуурууд ер нь энэ ерөнхий шалгууруудаар л хэмжигдэж байгаа. Хамгийн ихнийх нь за хэрв та мастер суралцж байгаа бол мэдээж bachelor диплом. За bachelor диплом маань сургуулиасаа хамаарат 2.5-аас дээш, 3.30-аас дээш, 3.5-аас дээш гэх мэтчлэн одоо оноо бас танаас шаарддаг байгаа. Тэгэхээр таны одоо бакалаврт сурч буй голчууд ч гэсэн таны мастертаа суралцахад нөлөөлөх бас нэг хүчин зүйл болдог байхны. Жишээлбэл IELTS одоо бэлдэх материалууд Cambridge-ээс гардаг байгаа. Тэр official одоо Cambridge-ийн номыг би болохоор 18-аас хойш хоног авлаа, 17-оос хойш номыг авлаа. 17-оос 23 хүртэлх оны номнуудыг бүгднийг худалдаж авч агаад тэгээ өдөрт яг 2 цаг 2-оос 3 цаг яг би бүр хийя гэсэн шийдвэр ингээ гаргаад хийчихсэн. Зарим нь би бүр ажил дээр ингээд одоо цаг зав ингээд болохгүй бол ажил дээр яг нэг юм сонсох тестүүдээ ингээл хийдэг ч юм уу яг хурдан хийх боломжтой зүйлүүдээ хийгээл яг нэг тийм байдлаар яг тэр цагуудаа айгу тийм reserve хийж тэрийг айгу хамгаалж те өдөр болгон тууштай хийх хичээсэн. Тэр маань надад айгу тусалсан. Мэдээж ажиллангаас бэлдэх тийм одоо амархан биш. Сурангаа бэлдэх ч гэсэн ер нь бол тийм амархан биш. Гэхдээ яг consistent те яг байх надад айгу чухал санагдсан. Тэрнээс гадна би бас юу авсан? Онлайн сургалтууд авсан. За миний одоо авсан сургалт болохоор онлайн A-Star гэж сургалтын төв байсан. A-Star энэ сургалтын төв болохоор онлайн хичээлүүдийг над санал болгож исэн. Facebook гээд байсан баха тэр хичээлүүд. Тэгээ ерөн бүх хичээлүүдээ ингээд даунлоод хийчихдэг багш. Тэгээд homework-ууд өгчдөг. Тэгээ хамгийн гол нь яг тэр багш маань одоо хэн байсныг санахгүй. За ястаа уучлаарай. Багшийн яг заах арга барил нь надад юу санагдулсан бэ гэвэл миний дотор ингээд толгойн дотор амар олон ингээд messy те ингээд амар юм одоо тийм мэдлгүүд байсныг бүгднийг ингээ гоё амар гоё бүтцтэй, эмэг цэцтэй болоод өгсөн юм шиг санагдсан. Энэ бол давхар өөрөө бэлдээд явсан байгаа. Тэгээ ер нь бол надад айгу чухал санагдсан нь мэдээж сургалтын төв, мэдээж одоо чамайг таныг мотивашн хийх хүмүүс айгу чухал. Тэгээ надтай яг хамт яг зэрэг бэлтжижсэн бас нэг найз маань байсан. Би яг тийм ингээд нэм хүнтэй байхаар нэг юм надад ингэ сануулад яг ингээд юу хэцүү болох үед яг ингээл шантрах гад ирэх үед чадахгүй байна гэж бодох үед маань надад айгүй их урам зориг одоо өгчээсэн. Тийм одоо нэг найз маань байсан. Тэр бас надад айгүй тусалсан гэж би боддог. Тэгээ одоо найз маань болохоор IELTS ID өгсөн Францад сурж байгаа. Тэгээд бас нөгөө талаараа ийм сургалтын төвүүдээр одоо ийм English одоо speaking club гэдэг ч юм уу тийм хөлсүүдээр би ер нь явахыг хичээдэг байсан.
яг ажил дээрээ ч юм уу эсвэл намайг тойрон хүрээлж байгаа хүмүүст угаасаа English speaker байхгүй учраас өөрөө ингээ очоод ярих гэж жижигсэн. Тэгээд бас миний нэг хийсэн зүйл нь болохоор одоо ингээд ярианда бэлтгэхдээ ч юм уу би ингээ ганцаараа айгүйх ярьж одоо ингээ асуултуудаа ингээ угаасаа аппликейшн зөндөө байгаад одоо ялцсан ингээд тиймэрхүү аппликейшн ингээд татаад тэгээд тэн дээр байгаа асуултуудыг өөрөөсөө асуугаад л ингээл зүгээр л явж байхдаа алхаж байхдаа ингээл өөртөө яриад ч юм уу асуултанд хариулаад ч юм уу хариулж байгаагаар тэгж тим маягтайгаар бэлтжижсэн. Заримдаа нь болохоор нөгөө нэг рекординг хийгээд өөрийгөө сонсдог байсан. Тэнгууд өөрийнхөө акцентуудыг тэгээ яаж ер нь үгнүүдээ хэлж гин гэдгээ сонсоод тэр бас айгүй надад тусалсан гэж боддог. За тэгээд мэдээч сургуулийн маш шалгуур болохоор at least хамгийн багадаа чи 24 настай байх ёстой гэсэн шалгуурыг надад өгсөн. Яагаад вэ? Яагаад энэ шалгуурыг одоо магистрийн төвшөнд сурах гэж байгаа оюутнуудад ер нь одоо өгч ийн вэ? Одоо их сургуулиуд ч гэсэн яг тийм байгаа. Тэр нь юу вэ гэвэл төгснөхийн дараа бакалавра төгснөхийн дараа ямар нэгэн туршлага бакалавра төгснөхийн дараа юу хийсэн байна? Түүнийг суралцахын тулд юу хийсэн байна гэдэг маань сургуульд маань маш чухал одоо аппликейшн процесс маань маш чухал байдаг. Тийм учраас ингэж зарим сургуулиуд ер нь бол ингэж нас заадаг. Тэр магадгүй ажил төгсөөд магадгүй gap year авсан ч бай, эсвэл ажил хийсэн ч бай. Тэр ажлууд маань магадгүй дараагийн чихний алхамтай ч холбогдчихвэл та чинь таны алхамтай ч холбогдчихвэл бас зүгээр санагцсан гэж тэ. За дараагийнх нь essay process. За essay бол ерөөсөө application process-ийн таныг бусдаас ялгарах хамгийн чухал одоо онцлогтой хамгийн чухал одоо тэр одоо хэсэг байгаа. За essay дээр болохоор миний хамгийн анхаарсан зүйл бол миний story. Би юу даван туулсан? Би юун дундуур гарч ирсэн? Тэр нөхцөл одоо миний одоо амьдралын тэгээ background үзэж туулсан зүйлсүүд маань намайг хэн болгосон? Яаж бас өвтгсөн? Яг сэтгэл судлаач хүний хувьд, сэтгэл зүйч хүний хувьд self awareness гэдэг зүйл бол маш чухал. Миний өнгөрсөн намайг хэн болгосон бэ? Бас миний өнгөрсөн надад ямар хүн болоход тусалсан бэ? Бас ямар байдлаар намайг өвтгсөн бэ? Тэгээ би яг одоо яг өөртөөгөө харилцахдаа өдөр тутмын mental healthтэй тий өдөр тутмын бусдад харилцаандаа өөртөөгөө харилцаандаа ер нь надад яг ямар тий хэцүү байдлууд байгаад байна вэ гэдэг зүйл ер нь бол надад одоо айгүй энэ үнгээд айгүй одоо миний сториг илүү арвижуулж өгсөн, илүү real болгож өгсөн, одоо илүү одоо authentic тий өөрийнхөө одоо миний тэр стори одоо миний аппликейшнийг хүлээж авахд хамгийн том нөлөө үзүүлсэн гэж юу н би боддог байгаа. За тэгэхээр хэрв та эсэгийг бичих байгаа бол анхаарах зүйл нь таны стори. Та ямар нэг одоо ингээд өөрийнхөө амьдралын түүхийг юу тууснаа, юу нүнээр гарч ирснээ, та юу танд хэцүү байдгийг тэ ингээд одоо нуух одоо эсвэл ингээд тэ одоо бүгдийн далтлаад те ингээд амар гоё би өстө энд л оролцсон энд ч очиод би одоо ингэж амжилт үзүүлээд энд очиод ингэж амжилт үзүүлээд гэсэн зүйлэл одоо хоцрогдсон байгаа. Таныг юугаар үнэлэх вэ гэвэл authentic байдал, таны story, таны vulnerable байдал, honesty те яг шударгаар өөрийгөө илэрхийлж байгаа байдал маш чухал байгаа. За энэ хамгийн нэгтэн энэ ахна шүү. За honest, vulnerable, story. За хоёрт нь таны effort буюу таны яг энэ мэрэгчлийг эзэмшихийн тулд та юу н ямар золиосоо гаргасан бэ? Та ингээ яг юу хийсэн бэ те? Юун дундуур ингэж одоо даван туулсан бэ гэдгээ та энэ дээр одоо бичих шаардлагатай те. За дараачих нь болохоор need in Mongolia буюу яг одоо ингээл энэ талбар ингээд яг Монголын контекстн дээр ямар байгаа нэ тэр хүмүүс магадгүй Монгол та гадаад руу apply хийж байгаа бол тэр хүмүүс Монгол гэж ямар орн байдгийг ч мэдэхгүй шүү дээ. Би бол одоо яг одоо сургуультай байгаа цорын ганц монгол хүн байхгүй. Тэнгууд яг Монголын талаар контекстыг тэр хүмүүст өгөх нь тэр аппликейшн дээр бичих нэг чухал. Монгол ямар улсын сэтгэл зүйн салбар энэ Монгол улсад юу н ямар байгаа юм. Тэгээ чи ингээ харахад те юу н ингээд ямар асуудлууд тулгарч байгаа юм би чанд харагдчихээн. Тэрэн дээр ингээд энэ мэрэгжил юу н яагаад хэрэгтэй юм бэ гэдэг одоо энэ контекстыг
өгөх нь ер нь айгүй чухал санагдсан. Эсэн дээр за тэгээд хамгийн сүүлийн чухал зүйл нь болохоор таны passion, dream. За энэ мэргэжлийг эзэмшнээрээ. За тухайн байгууллага, тухайн одоо сургууль маань ер нь бол одоо элсүүлж авч буй хүмүүсээс бас юу харж байгаа вэ гэвэл ирээдүйд юу харж байгаа талаар тий. Ирээдүйд энэ хүн юу хиймээр байгааг тий. Тэр passion, тэр одоо dream тий мөрөөдөл лиг хардаг байгаа. Энэ зүгээр ингээд юм ambitious ч юм уу тийм ингээд байх албагүй. Өөр яг таны ингээд хүсч мөрөөдөж буй тэр одоо дүр сургууль энэ мэргэжлийг эзэмшнээрээ, магистрыг би эзэмшнээрээ, Монгол руу очиод би юу хийхийг хүсэж байгаа, юу хийх юм. Тэр нь одоо миний надтай хамт ажиллах хүмүүст, одоо Монголын нийгэмд, community-д ямар сайн нөлөөтэй тий. Тэр бүхнээ бас бичих хэрэгтэй гэсэн үг байна тий. За тэгээд ер нь эднэрийг ингээд багтаагаад мэдээж academically appropriate team эсэ байх юм бол таны эсэ бол одоо сонгогдох үгүй би мэдэхгүй байна те. Таны narrative чинь чухал мэдээж, таны storytelling чинь чухал мэдээж. Энэ зүйлс надад миний хувьд эсэгээ илгээхэд хамгийн чухал санагцсан. За тэгээд өнөөдрийнхөө влогийг энэ хүрээд өндөрлөе. Миний сэтгэл зүйч болсон түүхтэй болон за application process танилцсан та бүхэнд баярлалаа. Хин нэгэнд дугаар маань тус болно гэж найдаж байна. Дараа чимшлэхээр уулзлаа. Түр баяртай.